яг ингэж бураад тэр жижиг сажиг хэсгэнүүд бол үнэхээр бол сонирхолтой. За M4 чипний онцлогны хувьд болохоор юу вэ гэхээр хамгийн анх ол ерөөсөө iPad Pro дээр гарч ирэх эхэлсэн. Уг нь бол хамгийн анхны Apple Silicon чип буюу M1 бол одоо MacBook дээр гарч эхэлж ирсэн бол тийм MacBook Air дээр гарч эхэлж ирсэн бол M4 чипний хувьд бол iPad дээр эхлээд ингээд дараагийн орж ирсэн M4 чипний төхөөрөмж маань MacBook болж ингээд таарч байна. Ямар ч үсэн ивентээр бол яваагүй. 3 өдрийн Apple-ийн дээр одоо YouTube суваг дээр 3 өдөр дараалаа зөв бичлэг маягаар нэг 10-10 минутаар нэг 30-аад минутын бол 3 бол бичлэг бол орсон. Тэгээд араараасаа цуураад исэн учраас яг өдөр өдөрт нь оруулж одоо ингэж одоо цуулаад явах хэрэгтэй тий. Зөвөр нэг гисэн гурлангийн зэрэг гарахаар нь багцлаад яриадаа гэсэн үднээс юм уучсан яа багцлаад бол ярих чадах шүү. Эхний хамгийн эхний өдөр ярьсан зүйл нь болохоор эхний дүрснээс бол та нар анзаарч байгаах одоо яг хаажууд руугаа хураагдах таа ингэ тийх олон зүйл харуулж байгаа. Энэ болохоор iMac-ийг ер нь бол төлөөлж бол гаргасан. За тэгээд мэдээж хэрэг John Ternos гээд энэ ах бол ер нь бол дандаа MacBook бол яриад байгаа. Ер нь бол анзаарэгдэж байгаа. Эхний өдрөөл ямар ч юм ийм саарл одоолк бол өмссөн. John Ternos нэр нь зүүн дод болонда гарч байгаа. А iMac бол шинжлэхдэж байгаа. Ямар ямар өнгөтэйгээр яаж гарч байгааг яг транзит заруул гэж бол харуулсан. Тэгээд байн ярьж байгаа сэт байгаа. Энэ амрын одоо тренд хиллэг Apple-д бараг одоо хамгийн хилж байгаа илгэн л Apple Intelligence бол мэдээж хэрэг iBank-ын дээр байгаа. Нэг M чипэн дээр сууж штэ. За тэгээд өнгөний хувьд болохоор M цэнхэр, чернэл ягаа, тэнгүүдээ юм ягаа, улбар шар, шар ногоон гэдэг ийм өнгөнүүд бол байгаа. Тэг мэдээж хэрэг M4 чиптэйгэр болгарч байгаа. За M4 чипний хувьд бол хэдийнэ бол яригдсан iPad-ын дээр гэхдээ ямар ч байсан 10 Super Core-ны хувьд бол 10 Core-той, 4 нь болохоор яг үнцүүрэг гүстгэн 6 нь болохоор одоо аба энерги зарцуулах талаас нь болоод үр зөвлөг гүйцэтгэв нэ. За тэгээд жишээ нь Excel дээр ажиллалаа гэж бодоход M1 чиптэй харьцуулахад 1.7 дахин хурдан гэж бол хэлж гээ. За тэгээд CPU core-ны хувьд болохоор 10 core-той байна. За тэгээд тоглоом болон график толботой үйлдэл хийхэд тийм үү? Одоо чинь M1-ээс бол 2 дахин хурдан гэж бол одоо хэлж гээ. M4 чипний маань хувьд. За тэгээд энэ одоо iMac болохоор дэлгэцсэн юм. Одоо ихт тусгалт ингэж нөө нэг ингэж одоо дүрсэн гэж нэг харагдаад идэж компьютер дээр чинь тэр байдлыг нь ингээ багсгасан юм шилний технологи агаасан гэж бол хэлсэн байгаа. Тэгээд видео кол хийж явах центр стейж буюу одоо 12 мегапикселийн тэр шинэ орж ирж байгаа камер нь мэдээж ингээд дүрснийхээ төв хэсэгт байхгүй л камер чинь ингээд өөрөө чамаа ингээд төвлүүлээд бол ингээд харуулад явна гэж хэлж байгаа. Тэгээд өөрний басны мань ол шууд тэр камер нь ингээд урталын чи юу хийж ин урталч байгаа юм их шууд бас ингэж авч болж чадах юм байла. Энэ нь бол надад их сонирхолтой санагдаж байгаа. Хамгийн сүүлийн Intel-ийн чиптэй iMac-аас 6 дахин хурдан гэдэг ол хэлж байгаа. Тэнгүүд одоо чи тухайн хамгийн сүүлд гарсан Intel-ийн суурьтай iMac нь болохоор 2020 оноос хойш шинжилгдээгүй явж байгаа. Тэгэхээр ер нь бол бараг 4-5 жилийн өмнөх iMac-тай харьцуулсан 6 дахин хурдан гэж хэлж байгаа нь бас нэг жоохон бас сонин үзүүлэлт харьцуулт бол санагдсан. За тэгээд мэдээж хэрэг хайрцагтлалтын хувьд болохоор одоо байгаль дээлтэй материалаар ер нь бол одоо хийгдэж байгаа гэдэг нь бас чухалчилж бол дурдчихсан. За тэгээд энэ хүү iMac-ны хувьд мал ерөнхийд нь ингээ анзаарах юм бол мэдээж хэрэг RAM нь бол 32 хүртэл өсч болно. За тэгээд speaker-ны хувьд бол 6 талтай одоо ийм мундаг speaker-тэй touch ID өгөөсөө байгаа. За тэгээд Nano Texture Class гэдэг сайн нэг нэг тусгалыг ингэж одоо багасгаж харах хэрэг тавигдуулдаг зүйлийг бол хэлсэн. За өнгөний сонголт нь тийм байгаа. Desk view гэдэг одоо яг тэр 12 мегапикселтэй камерч нь чиний яг дэрд нэг яг урд чинь үжин тэрийг бас ингэж гаргаж өгөх юм лээ. Тэг мэдээж хэрэг macOS Sequoia учраас iPhone-о mirror л хийж болно. Үнийн 1299 доллартайгаар л ингэж гарч байна. За хоёр дахь өдөр нь болохоор дараагийн MacBook Pro танилцуулна мах гэж бодчихсон чинь 3 дахь өдөр лөө MacBook Pro-г хоошлоод 2 дахь өдөр нь болохоор Mac Mini ол орж ирж байгаа. Тэгэд ер нь өдөр болгоны гоё тийм animation transition ер нь эхлэх байгаа. Бидрийг та нар зөв сонирхох үднээс л давхар ингэж бол харуулж байгаа шүү. Тэрийг бол ойлгоорой. За тэгээд одоо 2 дахь өдөр John Ternos ах маань дахиад бол эхэлсэн. Тэгэхдээ бол одоо жоохон хүрэн бор одоо өнгийн бодлогыг өмсөж John Ternos нэр нь баруун талд байгаа ганцаарч авах. Бас нэг жоохон өөр өдөр байгаа шүү те. Өөр өцөлтэй байгаа шүү гэдэг нь анзааруулж өгч ирсэн. За тэгээд харьцуулж өгөхөд өмнөх яг дэ бүтээлгээс өгөхөд өмнөх Mac-ын яг адилхан юм багтаа гэсэн чинь яг нөө тэрийг аавч хаяад илүү хамаагүй жижигхэн болсон гэдэг бол голчиж бол дурдсан. Яах аргагүй харьцуулж харахад бол үнэхээр жижигхэн болсон нь анзаарагдчихжээ. Mac Mini маань арт талын оролт хэл интернет буюу интернетний оролт HDMI одоо нэг оролт байгаа мэн. За тэгээд Thunder Bolt 3 буюу Apple-ийн сайжруулсан одоо USB-C оролт байдгийг та нар бол мэдэх бах. За тэгээд арт талд нь болохоор дахиад яг зүгээр энгийн одоо USB-C 2 шиг. За тэгээд audio jack буюу чиглэлчний оролт 2024 оны Mac Mini дээр ингэж ямар ч салбын шаргал ингэ байршилж байна. Энэ бол бас ёо
нэг талдаа бол сайшаалтай мэдээ. За тэгээд график өөрчлөлтүүдийг доод талыг нь бол харуулсан. Доод талыг нь харах юм бол та нар яг тэр энэ хөрөмсний баруун дээд хэсэг дээр их тэр жижигхэн унтраас ах товчл байгаа. За энэ дээрээс бол ерөөсө маш хүмүүс бол үлгэж аваад бол ярьж эхэлсэн. За энийг бол одоо унтраахын тулд заавал нэг сөхөж явж байгаа дарах шаардлага байхгүй тий. Нэг юм юу гэмний юм шүдний чигшлүү шиг нэг юм пиавер нэг юм юм одоо гараад байгаа юм яг та мим маягаар л яваадсан. Тэгээ бараг худалдаанд гарч байгаа юм ажиг. Нэг дарангууд давхар нөө нэг юугаа ингэж яг дарагдуулдаг. Заавал нэг сөхч байгаа томтрахгүй нэг тим юм бол яваадсан. Тэрийг бол зөв шоколад маягаар л ер нь ойлгох хэрэгтэй. Гарын урсгал одоо хөргөлтний системийн хөвд тийм одоо доошогоо ингэж хийгэлсэн байдлаар бол ингэ явна гэдэг нь бол тайлбарлаж ийсэн. За тэгээд мэдээж хэрэг энэ хүү мак мини дээр ийм дөрв чип бол байгаа. Одоо спук ор чип бүгд ор яг адилхан гэсэн үг ээ. За тэгээд спугийг надаа харьцуулахад жишээ нь ийм нэгээс харьцуулахад 1.8-аар хурдан. За тэгээд чип үзүүлэлтний хувьд одоо World of Warcraft-ыг тоглоход те 2.2 дахин хурдан гэдэг нь бол ийм нэг чипнээс илүү гэдэг нь бол хэлж ийсэн. За тэгээд Neural Engine-ийн үйлдэлүүд ийм нэгтэй макминаас бол 3 дахин хурдан гэдэг бол хэлж ийсэн. Тэр нь бол бас маш одоо авууштай. Тэгээд одоо мэдээж хэрэг процессорууд байгаа шүү дээ. PC процессорууд бол зөндөө байгаа. Тэгэхдээ асуулгад бол одоо ийм авсархан жижигхэн шүү гэдгийг нэлж ийсэн. Тэгээд хамгийн сайн одоо зарагдж байгаа одоо тэр суурин компьютертэй харьцуулгад бол ерөөсөө 6 дахин хурдан. Үндэ нь бас харьцуулгад бол гэдэг хэлж ийсэн. За тэгээд хамгийн сүүлд гарсан Intel-ийн чиптэй Mac Mini-гээс бол бүр 13 дахин хурдан шүү гэдгийг нь бол хэлсэн. За тэгээд мөн адил дахиад нэг давтаж яриад байгаа хамгийн хэрэг хэлэгдэж байгаа Apple Intelligence байгаа гэдэг хэлж ийсэн. Бид нар ойлгож байгаа Apple те. Энийг аваад дуртах шаардлага байхгүй. За тэгээд M4 чипний ер нь бол одоо бүх чагсаалт байгаа шүү дээ. M4 Pro болоод амарчсан Mac Mini дээр бол орж ирж байгаа. iMac дээр бол M4 Pro бол дурдаагүй. Тийм бол одоо чимэр Mac Mini дээр M4 Pro бол дурагдагцсан. За CPU core-ны хувьд бол асар одоо хамаагүй их болж байна тийм үү? 14 core болж байна. Тэр 14 core-ных нь 10 core нь одоо үндсэн үзүүлэлтийг нь одоо гүйцэтгэх үүрэг. За тэгээд 4 үлдсэн core нь болохоор энерги зарцуулах талаас бол ажиллагаатай байх нэ. За тэгээд GPU core нь бол бүр 20 GPU core том байна. Тэгээд одоо GPU core талаас нь харьцуулбал Ахлис бүгээс харьцуулах юм бол M1 Pro-гоос 1.9 дахин урд гэж байгаа. Сайн нь одоо ийм 4 Pro чинь тийм үү? За тэгвэл энэ төсвөртэй процессорнуудтай харьцуулахад M4 Pro мөн адил одоо 2.1 дахин урд гэж хэлж байна. За харин одоо график талаас ярих юм бол M1 Pro-гоос 1.9 дахин урд гэдгийг нь хэлж байна. За тэгээд бас энэ төсвөртэй процессортой харьцуулахад одоо 2.4 дахин урд гэж байна. Чипүүгийн хувьд тийм үү? За тэгээд Neural Engine-ийн үйлдэлүүд дээр M1 Pro-гоос 3 дахин урд гэж хэлж байна. Тэгээд ер нь бол маш сайжирсан байна. M2 Pro-гоос болохоор 2 дахин урд гэж одоо харьцуулсан байна. M1 Pro бол одоо график дээр бол орж ирүүлээг өн ягаад гэхээр айхтар бас өсөлт байхгүй гэдэг үднээс өсөлттэй загвар бодох M1 Pro болон M2 Pro-гоос M4 Pro л ийм сайн болжээ гэдгийг бол хэлж өгсөн. Thunderbolt оролт маань ер нь бол маш сайжирсан. Хамаагүй хурдан болсон Thunderbolt 4 гэдэг системээс дахиад дэжлээ Thunderbolt 5 оролттой болж ер нь хурд нь бол нэмэгдээсээ 3 шиг баг оролт, урдаасаа 2 шиг оролт те. Одоо тоглож байгаа хүмүүс, фотограф хийдэг хүмүүс, эсвэл одоо дизайнер хүмүүс те. Бүх хүмүүс дээр яаж ашиглах болох гэдэг одоо төсөлүүдийн гоё графиктаагаар бол харуулсан. Тэрний маш их таалагдчих гоё л харагдчихсан. За тэр төсөлтөнд дүгнэдэг бүх юмыг нь харьцуулж харахад бол яалтчгүй уртааш болон өргөшөөгөө болоод адилхан 5 инчтэй мэдчихээ маш их жижигэрсэн. M4 Pro чипэн дээр бол Thunderbolt 5 оролт нь бол байх юм байна. За мэдээж хэрэг macOS Sequoia үйлдвэрлэлийн систем суун. Тэгээд 2 чипний сонголтоор орж ирж байна тийм үү? Одоо Mac Mini-ийн хувьд. За тэгээд мэдээж хэрэг урдаасаа бол ардаас ийм оролтуудтай гэдэг зүйлийг бол багцлж бол хэлсэн. За тэгээд 6K дисплей шууд 3-ийг хувааж бол дэлгэцүүдээ бол хувааж гаргаж болно гэдэг хэлсэн. Үнийн хувьд болохоор $599 буюу би энэ шууд харчаад за ээ iPhone-оос хамтгүй үнэтэй компьютер юм да. Тэгтээ яг одоо даавал залгаж одоо дийлгэсэн юм уу? Keyboard дээр хэрэгтэй гэдэг утгаараа ялчгүй үнэхээр хямдхан болж байгаа хаа гэж бодсон. Тэгээд ер нь бол энэ гайгүй бүтээгдэхүүн гарчвал тэрнийгээ дагаад ер нь бол аюу гой реклама болдог гэж гардаг. Тэгээд би энийг бол нэг хүмүүс бичлэгүүд дээр бол ярьж байгаагүй. Яг дийлгэснийх нь USB-с хажуулдаж байгаа одоо шууд орж морж байгаа тэр яг animation тэр Mac Mini өөр юм гэж яг дүрд хувраад яг ярьж байгаа байдал. Тэднийг анзаархад бол аюу гой одоо Юу нэлээ Apple бол зөндөө реклама гаргадаг. Энэ рекламыг бол одоо чинь дараа нь бол яг мартахааргүй бас яг дурсамжинд үлдэхэр гоё реклама байсан гэдэг үл хэлэх хэрэгтэй хаа. За дараагийн өдөр 3 хамгийн сүүлч өдөр. Энэ хамгийн сүүлч өдөр бол MacBook Pro-г үлдчихэж байгаа M4 чиптэй. Тэгэд энэ бол маш сонирхолтой бол мэдээж хэрэг хүлээлттэй байсан. John Terner-с ах бол тайлбардгаараа тайлбарлаж бол ихсэн 3 дахь өдрөө. Тэгээ нэр нь бол одоо зүүн баруун баруун гэдээ юу нь бол солигдоод явж байгаа. Хувцлтын үед бол одоо харыг бол сонгож гарч ирсэн. Mac-ийг танилцуулах хүртэл ерөнхийдөө бас хар фонт дээр ер нь бол давхар бол явж ийсэн. Тэг ямар ч юм MacBook
MacBook Pro бол гарч ийн, ийм MacBook Air бол танилцуулагдаагүй. За тэгээд яг юнхээ тайлбарлаж байгаа ихний график дээрээс харахад бол шууд нэг M3 Pro загварууд дээрх MacBook Pro-гийн адилхан wallpaper-ыг бол харуулсан. Тэрийг би бас жоохон айхсан. Уул нь бол MacBook чинь ингээл шинэ загвар гаргах болохоор л гүй шинэ iPhone ч шинэ юу ч ингээл шинэ wallpaper та гарч ирдэг байсан. Гинт хуучин wallpaper гаргаж байгаа нь би бас нэг бодлын бас гайхсан. За тэгээд M4 chip бол угаасаа байдгаараа байгаа. Бүх тоторох chip, core бүх адил үзүүлэлт бол байгаа. За тэгээд энэ MacBook Pro-ны нэг онцлог нь юу гэхээр өмнөх жилийнхаа MacBook одоо Pro-гоосо нэг ширхэг USB-C оролт баруун талдаа илүү гэдэг нь бол хэлэгдсэн. Тэр нь бол бас яг санагдсан мэдээж хэрэг M4 Pro chip бас байгаа. Тий. Одоо M4 Max-аар нэвтрүүлэг хүлээгээл үзээд байгаа шүү дээ. За тэгмүүд яг одоо member unlock хурд бол бас M3 Pro-гоос бол маш хурдан болсон шүү гэдэг нь хэлсэн. Тэгээд Apple Intelligence дахиад байгаа шүү гэж бол дурдаад ийсэн. Энийг бол ойлгож байгаа тий. За тэгээд эцсийн байдлаар M4 Max chip маань бол одоо орж ирсэн. Энэ бол маш хүлээлттэй бол байсан. Тэгээд энэ одоо ерөөсөө M4 Max chip-ийг бол одоо өнөөдрийн байдлаар Apple-аас гаргасан одоо ер нь хамгийн супер чип гэж хэлж болно. За яг Mac Studio дээр ер нь бол M4 Ultra гэж л гарах байх. Гэхдээ ямар ч байсан M4 Ultra ч нөө M4 Max-ийг хоёр шууд залгаад холбочихно шүү дээ. Гэхдээ ямар ч байсан одоо энэ хүү M4 Max чип бол үнэхээр гоё мэдрэмж төрүүлж байгаа. За тэгээд CPU-ийн хувьд бол 16 core-тай 12 core нь болохоор үндсэн бол одоо үргээ гүздгэж одоо CPU-ийнхаа процессорынхаа үргээ бол гүздэх нь. За үлдсэн 4 одоо core нь болохоор efficiency core буюу одоо энерги зарцуулах талаас бас гол үргээг бол гүздэг нэ. За GPU-ийн хувьд бол 40 ширхэг core-тай. За энэ бол үнэхээр аимшигтай. Энийг одоо энтэй одоо юу ч ярих хэрэгтэй тийм үү. За тэгээд CPU талаас харьцуулах юм бол M4 Max маань процессор суурьтай ер нь сайн зарагддаг одоо Intel GPU-тэй харьцуулахад 2.5 дахин урдан. За тэгээд M1 Max үл M3 Max-аас харьцуулахад 1.9 бол 1.2 дахин урдан гэж байгаа. Ер нь л M1 Max-аас бараг 2 дахин урдан. Тэнгүүд энэ дээр M2 Max-аас орж ирэв гэдэг нь бас их сонирхолтой. За Intel-ийн процессортой компьютертэй харьцуулахад 4 дахин урдан гэж байгаа нь бас амар тоонууд явж байгаа шүү. За Neural Engine-ийн хувьд бол M1 Max-аас бол 3 дахин урдан гэдгээр бол дурдсан. За тэг ямар ч байсан M4 chip-ийн хувьд маань энэ хүү 3 M4, M4 Pro, M4 Max таарал ямарсан танилцуулагдаж бол дууссан. M4 Ultra бол одоо удахгүй тэгээд гарах баха. Жишээ нь бол Redshift програм дээр одоо рендер хийхэд M4 Max бол жишээ нь M1 Max-аас 3.5 дахин урдан байна гэдгийг нь хэлж өгсөн. За тэгээд жишээ нь код бичдэг хүмүүс бол маш их одоо параметр боיו одоо хувьсгчүүчдэр бол ажилтгийг бол мэдчихэж байгаа. Тэнгүүд одоо жишээ нь M4 Max дээр бол нэгэн зэрэг 2 тэрбум хувьсгч боיו одоо параметр дээр бол одоо ажиллах чадамжтай шүү гэдгийг нь хэлж ирсэн. Энэ л үнэхээр аимшигтай таа байна гэдгийг бол шууд ойлгож байгаа. Тэгмээ жишээ график сайн учраас бас тодорхой зарим нэг тоглоомнууд бол мэдээж хэрэг тоглож бол болно. Түүнээсэл дэлхийд ирэх бүх тоглоомын суулгаад ингээс яагаад гэх юм бол мэдээж асуудал эхлэх бол бүгд л мэдчихэж байгаа. Гэхдээ сүүлийн жил бол мэдээж график талаасаа ер нь Apple Silicon chip бол маш сайн болж байгаа учраас хөөх хөөх тоглоомнууд бол уншиж болдог болсон. Тэгээд өмнөх Mac Mini-тэй адилхан тандр болт 5 оролт бол ингээд орж ирж байгаа юм байна. Тэгээд нэгэн зэрэг 3 нь одоо дэлгэцрүү бол холбож болно. За тэгээд батарейны хувьд нийлэн сайн болсон. Ягаад гэвэл өмнөх MacBook Pro бол үнэхээр асар сайн. Тийм үү? Үнэхээр ярих юм байхгүй. Apple-ийн сайтн дээр дурдж байгаагаар бол 22 цагийн батарейтай бол гэж хэлсэн бол энэ одоо гарч ирж байгаа MacBook маань 2 цагаар нэмэгдээд бүтэн өдрийн 24 цагийн батарей life одоо батарей цэнийг барьна гэдэг нь хэлсэн. За тэгэд дэлгэсний одоо асах дээд утга бол 1000 nits харин HDR контент буюу одоо HDR-аар дүрс үзэх юм бол 1600 nits бол үрэн шүү гэдгийг хэлсэн. Ер нь бол одоо гадаа хурчинд ашиглахад маш тод бол байж чаднаа гэсэн үг юм байлээ. За тэгээд мэдээж мөн адил нэг тусгалын асуудал байдаг ш, дэлгэцэн шууд өөр дээр бий харагдаад тэр бас дэлгэцний дээр тусгалыг багасгах технологи бол орж өгсөн. Тэгээд бас 12 мегапикселийн тэр камер нь бол орж ирж байгаа. Центр стейж гэдэг үйлдэл бол ийм. Тэгээд бас MacBook-ны ч урд бас юу байна гэдгийг бол харагдуулна. Тэнгүүд энэ дээр бас нэг юм нэг юу орж ирж байгаа гэхээр за тэр iMac дээр бол тэр дэлгэсний одоо desk view болоо яг уртлыг харуулж байгаа. Тэгэхээр тэр чинь Mac штэ. Зүгээр яг одоо хүн юм хийж ийн одоо Mac чинь гэж шууд энийг харагдуулна. Тэнгүүд эн чинь болохоор MacBook штэ. Одоо MacBook штэ ингэ нэг шаагддаг. Тэнгүүд нэг шаагддагныхаа бүр уртлыг харуулж ийн гэхээр ер нь тэр ажиллаж байгаа 12 мегапикселийн тэр хийж байгаа тэр функцүүд ер нь бас их сайн байшгүй гэж бол давхар ингэ бодогдуулсан. За тэгээ хайрцаг савны хувьд бол мөн адил одоо тэр өмнөхтэй адилхан бас байгаль дээлтэй байгаль та тийм шингэлтэй та гэдэг талаас бас ингээд давхар бол тайлбарлаж өгсөн. MagSafe мэдээжэрэг зэнийглэн SD карт уншин нэгтэй маар оролт байгаа. Чипүүд нь бол 3 сонголттой өмнөхүүдүүд маань
Одоо эхний өдрөөс бол нэгэн чипний сонголтоос хоёр дахь өдрөө хоёр чипний сонголттой болсон. Гурав дахь өдрийн MacBook-ын дээр бол гурван чипний сонголттой болсон. Мэдээж хэрэг 14 болон 16 инч 2 цагаар л угаасаа байгаа шүү дээ. За батарей нь бол мэдээж хэрэг маш сайжирсан. Ялангуяа 16 инч төрөл бүр аймаа. Одоо багтаамжийг 8 терабайт хүртэл өсгөж болно. Аа тэгээд RAM-ыг нь 128 хүртэл өсгөж болно. За тэгээд нэгэн зэрэг дөрөв дэх support update external тийм дөрөв дэх зүйл зэрэг бол дэмжин тэр нь бол бас үнэхээр гайхалтай. Nano texture display option буюу одоо дэлгэцний тусгалыг бас одоо сонгож одоо тэр багасгаж байгаа байдлыг бас сонгож авч болно, сонгохгүй авч болно гэдэг бол худалдаа авалтын сонголт байгаа мэйлээ. Тэг мэдээ зэрэг Apple intelligence байгаа. Үнийн хувьд 14 инчтэй нь $1,599. Ингээй бодох юм бол яг одоо бүгд ийм компьютер $1,500 $1,600 эхэлж байна. Тэнгүүд iPhone одоо Pro ч нэ 16 Pro ч нь ер нь $1,000 эхэлж байгаа. 16 Pro Max ч нь $1,200 гингүүд ерөөсөө 16 Pro Max-ыг $1,200 авах уу? Эсвэл MacBook Pro $1,600 буюу $400 илүү төлөх MacBook-тэй болох уу? Энэ бол үнэхээр амар би нэг бол гайхдаг л юм тей. За тэгвэл 16 инчтэй нь болохоор $2,499. За тэгээд MacBook Air бол яригдаагүй. Энэ бол жоохон харамсалтай мэдээ. Тэгвэл нэг зүйл байна. MacBook Pro-гийн загварууд одоо ер нь бол бүгд ер нь mine Mac-ууд бол хамгийн доотлын RAM-ны сонголт бол 16 олж өгсөж байгаа мэн. Тэрийгээ дагаад одоо M4 чип MacBook Air-ын дээр орж ирээгүй ч гэсэн MacBook Air-ын доотлын сонголтыг нь 16 GB бол болгож байгаа. Гэхдээ үнэ нь бас $999-ороо үлдчихэж байгаа шүү гэдэг бол Apple-ийн зүгээс бол хэлсэн. M2 болон M3 чиптэй MacBook Air-үүд юм. Энэ болохоор юу бодогдулж байгаа нөхөр жишээ нь яг тэр танаар санаж байгаа бол iPhone 7 суур багтаамж нь 32 GB болж исэн шүү дээ. Тэнгүүдээ өмнөх жилийн зарагдчих байгаа 6S-ийн 16 GB-ыг 32 GB болгож ирсний хэрвээ та нар санаж байгаа бол яг тэрнтэй адилхан зүйл давтагдаад RAM-ны хувьд ч гэхдээ багтаамж RAM-ны хувьд бүх MacBook доотлих нь бол 8 биш ер нь 16 GB болж байгаа юм байна. Энэ нь бол бас нэг талаасаа маш сайн, маш цаашаалтай мэдээ шүү. Ер нь бол гадуур явах юм бол ер нь ихэнх компьютерууд бол одоо 24 оны байдлаар ихэнх сүлээний загварууд 8 GB-тай байдаг бол одоо ингээд Apple-ийн зүгээс бол компьютерүүдэд 16 GB бол болгож байна. Би бол одоо өөрийнхөө хэрэглэдэг MacBook-ыг бол ер нь бол анх 8 болон 16 30-аар авах сонголт байсан бол би бол 8-ыг бол сонгож байгаагүй 16-ыг авчихсан. Яагаад гэхээр хөгжүүлэлтийн ажил хийдэг байсан учраас ер нь бол 16-тайг нь бол сонгож исэн. За тэгээд үргэлжлүүлээд ер нь энэ удаагийн Apple-ийн рекламууд бол аюу сонирхолтой гаж байгаа гэж би хэлсэн. MacBook Pro-ийн хол бүр сонирхолтой бол гарсан M4 яг Олимпийн тэмцээнд яг M4 чип оролцож байгаа байдлаар бол одоо зохиолтойгоор л гаргаж байгаа. Тэр нь л маш их таалагдсан. Тэгээд яг ингэж бүрээд тэр жижиг сажиг сценүүд бол үнэхээр бол сонирхолтой татсан. Тэгээд яг M4 чип хэр хүчтэй вэ гэдгийг л ерөнхийдөө бол харагдуулаад байгаа. Дингүүтээ тэг зүйлээ ер нь өргөөл дуусчих юмах гэж бодсон шүү дээ. Тэр ерхий одоо тэр цохиолынх нь тэгсэн чинь тэр нөх хүнд өргөжсэн юм аа бүр гар дээрээ эргүүлээд яг явцсан л та. Тэр хүзүүн үзүүрээ эргүүлээд. Тэгээд нийлээс өөр тэгснээр бүр хүзүүрээ эргүүлснээр бүр одоо нөх акробат ирхэн гэдэг үлээ. Ерст гар дээрээ акробат ирхэн тэгээд цог эргэж мэрэгсээ тэр шүүхчдийн ширээгийн цог өргөснөө шидсэн тэр юм аа давхар барьж авч маавад тэр бол үнэхээр бас үнэхээр одоо утгаар нь уста өнгөрж инда гэж л харагцсан. За тэгээд эцсийн тэр үзүүлбэр нь юу вэ гэсэн чинь бүгднийг бүр нэмж тавьсна. Аа бүр атгаараа барихгүй хуруун дээрээ тогтоосноо бүр дээшлэлийг нэг шиг чигч хуруун дээрээ тогтоож байгаа тэр мөр үйлсэл юм хэр утгаараас л паперж инда ажил харагцсан. За тэгээд тэр эцсийн тэр рекламын сцен бол одоо тий. Эх тэр төсөглийн ай болон тэр сцений хэсэг бол бүр үнэхээр үнэхээр мундаг реклам болсон гэдэг үгнээс л харагдсан. 3 өдрийн MacBook Mac-ийн танилцуулгууд маань бол ингээд дууссан. Үүнтэй давхцаад 2 үлдний систем бол гарсан. iOS 17.7.1 бол гарсан. Мөн iOS 18.1 үлдний систем маань олцсон байдлаар ямар ч үсэн гарсан. За тэгэд хүмүүс бол гайхаж байгаа яг үлдний систем ярихгүй юм бэ гэдэг тийм. Ер нь бол та нар бол намайг бол бас тодорхой хэмжээнд үздсэн хүмүүс бол ойл мэдчихэж байгаа. Яагаад удаад байгаа гэхээр батарейны репортыг цуглуулахын тулд ер нь бол iOS 18.1 бичлэг бол хаошлогдож байгаа гэдэг нь та нар ойлгох хэрэгтэй ихний хэлжинд. За тэгвэл iOS 17.7-ны хувьд бас их сонирхолтой болсон л доо. Яг iOS 15 гарцсан явж байхад ер нь iOS 14 дээрх бүх загвар 15 л апдейт хийх боломжтой байсан. Тэгвэл 15 л апдейт хийж амжаагүй
бүх боломжтой утсанд iOS 14.8 дээр байсан бол 14.8.1 гэдэг апдейт бол хоёр бол гарч ирсэн. Тэгмүүд яг тэрнтэй бол адилхан жишээ бол болсон. iOS 17 дээр байгаа бүх утснууд iOS 18 суух боломжтой. Тэгэнгүүт бүр iOS 18.1 гарч ахад iOS 17-ийн апдейт бол гарчлаа л да. iOS 17 7 апдейт сүүлэх байх болов уу гэж бодож ирсэн боловч тийм зүйл бол болсонгүй. 17.7.1 гэж гарчлаа. Тэгээд 17.7.2 гэж гарах юм уу? 17.8 гэж тоо гарахгүй нугасаа тодорхой. Тэгээд яагаад iOS 17-ийн үйл систем гараад байгааг би бол харах мал ойлгохгүй. Мэдээж хэрэг яг хуу мэдээллийн аюулгүй байдал талаасаа iOS 17.7 дээр асуудал үүссэн учраас 17.7-ийн апдейт бол гарсан нь бол тодорхой. Тэрийг бол мэдээж хэрэг ойлгож байгаа. Гэхдээ 17.7.2 17.7.3 гэе яадах юм бэ? Би бол тэрийг бол гайхчлаа. Хэрвээ яг ийм зүйл байсан юм бол яг үндэ бол iOS 14.8.1 үйлний систем 3 жилийн өмнө яг үндэ мэдээллийн аюулгүй байдал одоо энэ хугацаанд бол гараагүй юм уу те. Тэрэн талаас нь бодох юм бол iOS 17-ийг өргөжлөөх юм болоо гэдэг бас нэг юм асуултын тэмдэг байдалтай бол байгаа шүү. За тэгээд бичлэг үзсэн хүмүүстээ бол баярлалаа. Тэгээд одоо дараагийн бичлэг болох iOS 17.7.1 болон iOS 18-ийн нэг хамтлагаар бол одоо уулзцгаая.